Орой мэндэр үзэгчдээ MBC-ийн уулзсан мэдээллийн хөтөлбөрийн мигур арлын дугаар эхлэж байна. Мэдээллийн товчхонд анхаарлаа хандуулна. Вакцинго хүүхдүүд халдварт ихээр өртөж байна. Коронавирус талбараас үрдсэн сэргийлэх сайн дурын ажилтан бэлтгэж чадварчлах сургалтанд зүүн бүсийн сумдын төлөөлөл хамрагдлаа. Хамгийн том хэмжээлтэй Urban Expo үзэгсэлэн худалдаа Next-ийн ус салбарт явагдаж байна. Ус аймгийн хэмжээнд 3 дугаар тун вакцинд 5181 иргэн хамрагдаад байна. Тэс сумынх нь өвлөмжлөө хадгална, ердийн хөсгөөр нүүдлэж байна. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа хандуулна. Мэдээ эхлэж байна. Хичээлээ сургалтын үйл ажиллагаа эхлээд сар гаруй хугацаа өнгөрч байна. Энэ хугацаанд ерөнхий боловсролын сургуулийн багш сурагчдын дунд халдвар ихээр тархаж, нэн ялангуяа вакцингүй 11-ээс доош насны сурагчид халдварт ихээр өртөх эрсдэл байгаа юм. Тухайлбал Улаанөм сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн бага ангийн 27 сурагч халдвар авсан байна. Жил сургалтын үйл ажиллагаа эхлснээс хойш сургуулийн багш сурагчид халдварт ихээр өртгөлсөн. Энэ хүн хоорондын зай барих, халдвар хамгааллын дэглэм дутуу мөрдөгдөж байгаатай холбоотой. Манай аймагт танхимаар хичээл эхлсний дараа халдварын тохиоллын тоо эрс нэмэгдсэн. Нин ялангуяа вакцингүй 11-ээс доош насны багагийн сурагчид халдварт ихээр өртгөлсөн юм. Тухайлбал 9-р сарын 1-ээс хойш Улаангом сумын ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн багагийн 27 сурагч, дунд ангийн 15 сурагч 30 гурван багш ажилтна халдвар авчээ. Ерөнхий боловсролын 6 дугаар сургуулийн сургалт хичээлийн үйл ажиллагаа бол 3 давхарт тус тусдын хаалганда одоо зохион байгуулалтаар давхар хоорондоо ойлгохгүйгээр сургалтын үйл ажиллагааг бол явуулж байна. За өвчлөлт бол одоо багш нарын хувьд бол өвчлөлт бол тодорхой хэмжээний хувьд жоохон их байна. За сургалтын хувьд бол хайрцангуй одоо өвчлөлтийн хувьд бол одоо бага байна. За одоогийн байдлаар бол одоо багагийн хүүхдүүдийн 27 сурагч бол хичээл сургалт эхлснээс хойш 27 сурагч бол ковидоор өвчилсэн байна. За дунд ангийн үед бол 15 сурагч ковидоор өвчилсэн. За ялангуяа вакцингийн хүүхдүүдийн өвчлөлт бол их байгаа нь одоо харагдаж байна. За багагийн сургалтын үйл ажиллагааны хувьд бол одоо ерөнхийдөө бол 22-ноос эхлээд ерөнхийдөө жигдэрж үйл ажиллагаа маань хэвийн байдлаар явагдаж байна. За багш ажилтны хувьд бол нийт одоо хичээл сургалтын үйл ажиллагаа гэсэн сошн 33 багш ажилтан бол ковидоор өвчилж эмчлэгдээд одоо хуцаад үйл сургалт үйл ажиллагаанд оролцож явагдаж байна. За манай сургуулийн хувьд бол давхар үрийг холилдуулахгүйгээр жишээлбэл 3 давхар бол урт хаалгаараа ахлах дунд ангийнх нь ороод, 2 давхраараа арын хаалгаараа бага ангийнх нь ороод, 1 давхраараа үйдэ хаалгаараа